6-ийн 11-д гэр бүл эхний алхас хүүхдийн ашиг сорилтыг төр хамгаална гэж заасан байгаа. За тэгэхээр гэр бүл хүүхдийн ашиг бол угаасаа бүх төрлийн ивэл байх ёстой юм ноцтой асуудал байдаг. За сүүлийн өдрүүдэд ер нь сүүлийн жилүүдэд хүүхдийн эрх зөрчигдсөн, хүүхдийн хамгааллын асуудлууд хэрэгжиж чадаагүй. За хүүхдэрүүсээ одоо гэр сургуулийн хоорондох замд гэр бүл дотроо гэр бүлийн орчинд тараа ялдггүй үлдэж гал усны болон одоо бусад осол эндлэр нас тохиол нэмэгдлээ. За тэгээ хүүхдүүд алга болох. За зүгээр сургуулийнхаа явах замдаа гарцсан дээр дайруулж амнас өнөж байгаа асуудал үнэхээр одоо Монгол хүмүүс сэтгэлээ эмзэглүүлж байна. Учир нь бид нар одоо хүүхд хамгааллын хуулиуд за холбогдох бусад бүх хуулиндаа дахин одоо эргэн харж шаарлалт одоо зохицуулцуудыг чангатгах бутан үлдээсэн зүйлийг одоо оруулах шаарлалтад байна. За шилбэл бид миний хувьд бол энэ хүний эрхийн дэд хорооны даргын үеийн сүүлийн өдрүүдэд дорногоос алга болсон охтын асуудлаар бас улс орнуудын хууль тогтоомж хүүхэд алга болсон тухайд ямар одоо процедур нарийн журам байдгийг бас нэлээ судалж одоо холбогдох эрх нийгмийн байгууллагууд ажлуудыг бас саллыг авч байна. За тэгэхээр ер нь энэ хүүхэд алга болох асуудал бол асар нарийн бөгөөд цаг хугацаа бүрээр энэ одоо хүүхдийн амнаас хэмжигддэг юм ноцтой асуудал учраас улс орнууд бүр тусаасан хуультай байна. За тухайлбал энэ одоо Солонгос улсад хүүхэд сургууль болсон хүүхэд алга болсон хүүхдийг хамгаалах дэмжих тухай хууль гэж хууль байна. За энэ хуулиар бол хүүхдийг одоо эрин сурвалжлах мэдээлэл өгөх за бүх одоо холбоодох байгууллагууд тээврийн хэрэгсэл за тухайн одоо хот дүүрэг тосгоны одоо газрууд цагдаагийн байгууллагад бүх асуулыг нарийн журмалсан байна. За тэгээ энэ дотор одоо энэ ялангуяа одоо эхний тэр 24-48 цаг бол одоо айхтар нарийн журмаар зохицуулагдаж энэ болгонд одоо мэдээллийн эрхэнд дамжуулах уу холбоотой цагдаагийн байгууллага болон одоо тухайн эрин сурлагч байгаа бүс нутагдах төрлийн байгууллагуудын бүхэл нарийн зохицуулсан байна. За гэтэл одоо манад ийм нарийн зохицуулалт эрүүгийн хэрэг хянан шилэр тухайн хууль болон бусад хуулинд бол алга байна. Тийм учраас миний хувьд энэ цагдаагийн газрын төлөөллөс нэг асуулт байна. За манад бол ер нь 90 оноос хойш хүүхэд алга болох асуудлаар нэлээд мэдээллүүд цагдаагийн одоо баримтуудад байна. Нийтдээ одоо бараг 100,000 гаруй одоо хүүхдийг бол манд цагдаагийн байгууллага бол олж одоо эцэг эхнээ хүлээлгэж өгсөн байт юм байна. За гэхдээ одоо өдийн хүртэл 14 хүүхэд бол огт сургуу алга болсон олдоо гэсэн мэдээлэл байна. За ер нь бол энэ манай цагдаагийн одоо хэрэг бүртгэлт мөрдөн байцах шатанд яг насан туршийн хүүхдийг эрин сурлах асуудлаар тусгаалсан журам байдгүй. Тэгэхээр бусад улс орнуудын одоо нарийн зохицуулалт шиг за эсвэл одоо ерөнхий одоо гинт хэргийн одоо ерөнхий зарчмаар явж гэн үү? А гэл насан туршийн хүүхдийн асуудал ялангуяа одоо хулгайлагдсан тохиолдолд энэ бол их ноцтой эмзэг асуудал байна. Тэгэхээр энэ тал дээр нарийн журам процесс байна уу? Хэр байхгүй бол бид нар одоо ерөнхий тодорхой хуулиудтай өөрчлөлт оруулъя гэдэг бол цагдаа ерөнхий газрын төлөөс асуумаар байна. За хоёрдоорт нь одоо Монгол Улсын үндсүүл олон улсын гэрээнд хяналт тавьж за хүний хэрэгслэг одоо хангах дэмжих үүрэг бүхий одоо манай хараат бас үндэсний байгууллага болох хүний эрхийн комиссийн тухай комиссийн дүүлээс асуулт асуумаар байна. За ер нь хүүхдийн эрхийг хамгаалах тухай асуудлаар за хүний эрхийн үндэсний комиссийн одоо жил бүрийн хүний эрхийн тайланд бол удаа дараа одоо хангалттай мэдээллүүд тайлан зөвлөмжүүд гардаг. За тэгээ холбоотой байгууллага орон нутг руу одоо тодорхой зөвлөмжүүд өгсөн байдаг. За тэгвэл жишээлбэл одоо 2020 оны 10 сараас 22 оны дуусал нийт 17 зөвлөмжийг зөвхөн хүүхдийн эрхтэй холбоотой өгсөн байдгийг. Тэгэхээр эдгээр зөвлөмжөөс тодорхой хэсэг нь одоо хэрэгжээгүй 70 орчим хувь нь одоо хэрэгжих шатанда байгаа гэх мэт юм тайлан байна. Тэгэхээр одоо хүүхдийн эрхтэй холбоотой цаашид энэ зөвлөмжүүдийг хэрэгжүүлэхэд ямар одоо төрийн дэмжлэг хэрэгтэй байх вэ? Яагаад тодорхой албан байгууллагууд За цагдаагийн ерхий газар 95 Засгийн хүчит та бүхний өдрийн хамрыг мэдчилээ. Цагдаагийн ерхий газрын гэр бүлийн хүчээр хэл хүүхдийн эсрэг гэмт хэрэгтэй тэмцэх хэлцсэн дараа цагдаагийн хүчээч мөнх хоёр байна. За тэгэхээр цагдаагийн байгууллага сүүлийн 10 жилийн хугацаанд сая хэллээ 100,000 гаруй хүүхд тоо 90 сурвалжлагдаж олж ар гэрт нь хүлээлгэж өгсөн юм ажиллагаа. За ингэхээр 1996 оноос нийт 2022 оны хооронд нийт одоо 16 хүүхэд бол сургуу алга болсон, гэмтэргийн болмос алга болсон байж болжгүй 2 байгаа. За үүн нь болохоор Сэлэнг аймаг, Дорногов аймагт бол тухайн 2 хэрэг бүртгэгдсэн байдаг. За ингээд 14 хүүхэд нь одоо ямар байдлаар 90 сурвалж байгаа гэхээр ахын ослын улмаас одоо усан тосолдох
одоо төрөх мэдчлэн 14 хүүхдээр одоо алга болсныг эрен сурчлаг ажиллагааг бол цагдаагийн байгууллагаас тасралтгүй зохио явуулж байна. За мөн одоо энэ эрен сурчлах тусгай одоо журам байдгүй гэж суулаа. Тэгэхээр энэ дээр бол цагдаа гэрхийн газрын дарга бас баталсан бид бүхэн цагдаагийн байгууллагын үйл ажиллагааны журам гэж байдаг. За энэ журам дээр бол эрен сурчлах ажиллагааны нарийн одоо цогцолтыг бол заасан байгаа. За бага насны хүүхдүүд дээр бол цагдаа нутаг төсвөр хэрэгжсэн цагдаагийн байгууллагаас бол дуудлага мэдээлэл цагдаагийн байгууллагад бүртгэгдсэн дарууд, нэн дарууд бол одоо бусад нутаг төсвөр хэрэгжсэн цагдаагийн байгууллагын хэмжээндээ бол зохион байгуулж ажилладаг. Хүн эрхийн комиссийн дарга 80. За мөнхцөг гишүүний асуултанд хариулъя. За тэгэхээр өнөөдөр хүүхдийн асуудлыг улсын хурлаар хэлцэж байгаад бол их баяртай байна. Маш чухал асуудал. Хүний эрхийн үндэсний комисс энэ дээр бол тогтмол анхаарал хандуулж иржээсэн. Өнгөрсөн хугацаанд 22 илтгэлийг хүний эрх хэрэгчлэнэ талаар хэлтгэлийг улсын хурлд өргөн барьснаас 15-д нь бол хүүхдийн эрхийн асуудлыг бол тусгаалan тусгаж одоо оруулж ирсэн. За хүүхдийн эрхтэй холбоотой Монгол улсын дотоодын механизмаас гадна олон улсын механизмаас бол бас тодорхой зөвлөн шаардлагуудыг бол өгсөн байдаг. За жишээлбэл нэгдсэн үндэстэн байгууллагын хүний эрхийн зөвлөлөөс хүний эрхийн төлөв байдлын одоо ээлжилт нэгдсэн хилцүүлгийг бол хийж 36 дугаар чуулганаар бол Монгол улс дахь хүний эрхийн төлөв байдлын талаарх үндэсний 3 дугаар илтгэлээр гарсан зөвлөмжийг бол өргөсөн. Эндээс 190 зөвлөмж өгснөөс 170-ыг нь бол Монгол улс хүлээж авсан. За эдгээр 170-аас 55 нь бол цэвэр хүүхдийн эрхтэй холбоотой, хүүхд хамгаалалттай холбоотой ийм зөвлөмж байдаг. За энэхүү зөвлөмж бол 2021 онд Монгол улсад ирсэн, Монгол улсад өгсөн ч өнөөдрийг хүртэл бол эдгээр зөвлөмжүүдийг хэрэгжүүлэх төлөвлөгөө бол алавжиж гараагүй ийм нөхцөл байдалтай байгааг бас дуулах нь зүйтэй. За хүний эрхийн үндэсний комиссаас сүүлийн одоо 3 жил буюу одоо шинэ бүрэлдэхүүн тамилагдсанаас хойш бол хүүхдийн эрхийн асуудлыг бол 3 илтгэлтэй тусгаалan бүлэг болгож оруулсан. Хүүхдийн эрхийн тодорхой асуудлуудыг бол хөндөж ажилласан байгаа. За хамгийн эхэнд бол энэ ковидын үедх хүүхдийн эрхийн асуудлыг бол хөндөж тодорхой одоо саналуудыг гаргаж шийдвэрлүүлж ирсэн. За мөн дараа нь бол 21 илтгэлдэр бол хүчирхийлээс ангид байх эрхийн хүрээнд бол энэ хүүхд хамгааллын одоо үндсэн бүтц болох хамтарсан баг нэг цэгийн үйлчилгээний төв хамгаалах байрны үйл ажиллагаанд бол хяналт шинжилгээг хийж үр дүн бол улсын хурлд бас танилцуулж холбогдох бас шийдвэрүүдийг гаргуулж ажилласан. За 22 дахь илтгэлдээ хүний эрхийн үндэсний комисс хүүхдийн эрхийн хууль зүйн хорооны үйл ажиллагаа болон дотоод байранд хүүхдийн эрхийн асуудлыг бол хөндөж тусгасан байдаг. За энэ хүрээнд бол улсын хурлаас бол тогтоолууд бол гарсан. За 20 дахь илтгэлийг хэлцээ 67 дахь тогтоол гарсан байдаг. 21 дахь илтгэлийг хэлцээд улсын хурлын 49-р тогтоол гарсан байдаг. За 22 дахь илтгэлийг хэлцээд 35 дугаар тогтоол бол гарч засгийн газарт бол тодорхой үүрэг даалгавар чиглэлийг бол өгүүлсэн байдаг. За хүний эрхийн үндэсний комиссаас өгж байгаа энэ хүүхдийн эрхийн зөрчилтөй холбоотой, хүүхдийн эрхийг хамгаалахтай холбоотой энэ зөвлөмжийн хэрэгжилт бол бас төдийлөн хангалттай гэж бол хэлэхэд хэцүү. За энд бол тодорхой шалтгаанууд байгаа байна гэж бас харж байгаа. Нэгтгэвэл энэ хүүхдийн эрхийг бүрэн дүрэн хамгаалах хүүхдийн эрх зөрчигдөхгүй байх нөхцөлийг бүрдүүлэхэд шаардлагатай хөрөнгө төсөв бол тавигддгүн байна. Энэ бол хүрэлцдэгүн байна. Ялангуяа орон нутагт ялангуяа энэ бүтц энэ аюулгүй байдлыг хангах орчныг бүрдүүлэх тал дээр бол хөрөнгө оруулалт бол төдийл нэгдэхгүй байгаа нэг нь бол хүүхдийн эрхийн мэдрэмжгүй хүний эрхийн мэдрэмжгүй ийм асуудлууд бол байна. За дараагийн асуудал хүүхд хамгааллын үйлчлэгээ үзүүлж байгаа энэ боловсон хүчин хүний нөөцийн асуудал бол үнэхээр учир дутагдaltaй байна. Ялангуяа орон нутагт төрүүн бас Эдвард гишүүн бол яг бодит нөхцөл байдлыг хэлж байгаа. Хэдийгээр жижиг асуудал гэж байгаа боловч үнэхээр орон нутагт бол нөхцөл байдал тийм байна. Хүний эрхийн үндэсний комиссаас хийсэн судалгаагаар хамтарсан багийн одоо үйл ажиллагааг хариуцдаг нийгмийн ажилтны одоо 62%, манай судалгаанд хамрагдсан 62% нь бол мэрэгжлийн бус байгаа. Өөрөөр хэл мэрэгжлийн бус хүн байна гэдэг бол тэр нөгөө хүүхдийн хүүхд хамгааллын энэ одоо онцлог энэ одоо хэрэгцээ шаардлага мөн чанарыг бол бүрэн гүйцэд ойлгоогүй энийг. А
За боловсрол боловсрол шинжилх ухааны сайд усан зэргийн хамтал. За бид нар нэг зүйлийг их нийгмээр их зөв ойлгомаар байна. Одоо ингээд нөгөө нэрхсэн хойн хашгарав гэдэг шиг нэг ийм байдлаар тэгээд нэг ганц хоёр өдрийн сенсац болоод ийм загсны ой санамжтай баймирг байгаа. Тэгээд энэ сургуулийн орчинд одоо хүүхдээ ирэх зөрчигдж байгаа асуудал байгаа тэрнийг одоо би бол нохохгүй. А гэхдээ бүх бурууг одоо сургууль руу бүх бурууг ингээд багш нар руу чигтэг. Тэгээд багш нар сургууль хүмүүжүүлэгч нар одоо ингээд нэг хүчрхийлэгч болцсон. Эсвэл хамгийн хүүхдийн мэдрэмж хүүхдийн эрхийн мэдрэмжгүй болцсон юм шиг нэг ийм ойлголтыг бол одоо нийгэм төрүүлж болохгүй. Энийг одоо бид хатуу одоо хэлж анхааруулъя гэж бодож байгаа. Тэр нь сая одоо ингээд болгон туяа сайдын хэлсэн хийж байгаа энэ мэдээлэл төр байж шүү дээ. Нийгэмд гарч байгаа хүүхдийн эсрэг хүчрхийллийн 70 гаруй хувь нь гэр бүлийн орчинд эцэг эх асран хамгаалагч харгалзан дэмжигчдийн зүгээс үлдэгдсэн байна гэж 70%. Тэр үнэхээр сургуулийн орчинд хүүхдийн эрх зөрчигдөд байна уу? Гэр бүлийн орчинд хүүхдийн эрх зөрчигдөд байна уу гэдэг асуудлуудыг бас бид нэг зөв одоо үнэлж зэглэмээр байгаа. Тэгээд нэг өхрийн хэвэр дөрөхөөр 1000 өхрийн хэвэр дөргнө гэдэг шиг ингээ бүгдийг сургуулиу бүгдийг багш нар руу тэгээд сургуулийн орчинд одоо ингээ дандаа хүүхдийн эрх зөрчигддэг нэг ийм ойлголт үл ерөөсөө байж болохгүй. Одоо энэ хүний эрхийн комиссын дарга хонон дарга сууж байна. Ер нь хонон дарга бид нар нэг хамтарч одоо энэ багш нарын эрх ер нь яаж ингэ зөрчигдөж байгаа эцэг эх асран хамгаалагчдын зүгээс энэ дарамтаас болж яаж зөрчигдөж байгаа гэдэг энийг бас бид нар ер нь авч үзэх юм бодиттой нөхцөл байдал Монгол улсад үүссэн байж. Одоо сая Солонгост бол нэг хэд хэдэн багш нарын амин оролцсон асуудлуудаас болж маш том жагсаал цуглаан болж багш нарын эрхийг хамгаалт туслах хуультай болж шээ Солонгос улс. Яг тэрнтэй адилханар өнөөдөр энэ боловсролын салбарт үүсэж байгаа багш нартай маш их ачаалл байдаг. А дахиад дээрэс нь энэ эцэг эх асран хамгаалагчдын зүгээс маш их тийм сэтгэл санааны дарамт үзүүлдэг, доромжилдог одоо ийм нөхцөл байдал үүссэн юм. Энээс болж одоо багш нар хичээлийн ачааллаас гадна сэтгэл зүйн дарамтанд одоо орж байгаа, стрессж байгаа, бухимдж байгаа ийм бодиттой одоо зөрчил дутагдлууд их гарч байна. Тэгэхээр энийг бол одоо зайлшгүйгээр одоо харж үзэх хэрэгтэй. Харин ч одоо мөнгө цэцэг гишүүн бол их зөв өнцгөөс нь харж энэ асуудлуудыг хөндлөө. Тэгээд харин одоо бас өчигдөр бас бид нар Монголын болон дэлхийн багш нарын баярын өдөр болсон. Энэ бол баярын өдөр бол багш нарын эрхийг хамгаалах одоо ийм өдөр байх ёстой гэж бодож байгаа. Ганцхан нэг өдөр энэ багш сургууль хүмүүжүүлэгчдийн эрхийг хамгаалцдаг биш. Энэ 364 хоногт одоо бас энэ багш нарын эрхийг хамгаалах энэ асуудал дээр бас бид нар нэг үүссэн энэ нөхцөл байдал дээр нь тодорхой дүгнэлт хийж аж тодорхой шийдлүүд бас нийгмээр гарах хэрэгтэй юм байна гэж л одоо би хэлхийг хүсэж байна. За, Бямсрангийн хамгаалагч.